Сайн байцгаана залуусаа. Манай өнөөдрийн дугаар маань эхэлж байна. Өнөөдрийн дугаарт гэрэл зурагчин, соёлын гавь эзэтгэлтэн цацралт маань оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Өдрийн мэнд. За өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр ерөнхийдөө бидний өнөөдрийн ярих сэдэв бол гэрэл зургийн түүхийн талаар. Ялангуяа энэ дотор нөө монголчуудын хувьд жишээлбэл монголчууд маань яг хэдэн оноос анх гэрэл зурагтай танилцж эхлэв. Хизээнээс ерөнхийдөө өөрсдийн хэрэглээндээ нэвтрүүлээд одоо Монголын анхны гэрэл зурагчд хизээнээс бий болсон байна. Ер нь гэрэл зураг өөрөө одоо яг ягаад бий болоод одоо хэд юм 160 70 80 ирч юм уу те одоо 1826-аас 30-аад оны үеэс одоо ихээр 200 жил болох гэж байна те. 200 жил болох гэж байгаа болвол монголчууд гэрэл зураг бий болсноос 200 жилийн дараа хизээнээс анх гэрэл зурагтай танилцж эхэлсэн байхээр гэрэл зураг бий болсон за одоо янз бүрээр хэлдэг чинь 1830 он 26 он тэргээд за тэр нь ч яах вэ? Ерөнхийдөө л монголчууд хамгийн анх яасан 1870-аад оны үед хамгийн анхны гэрэл зураг 1874 онд бүр яг тодорхой ярих юм бол юуны Матусовский гэдэг нэг эрдэмтэн Бээжин рүү явхаар аялалд гараад 2 жилийн хугацаатай одоо Оросын газар зүйн нийгэмлэгийн хүрээлэнгээс ивэнттгэхэд тэгээ явжээ. Тэгээд явахдаа одоо явах команда бүрдүүлж тэгээд команда үржүүлэх тэр дунд нь эмч байсан байна, газрын зураг зурдаг хүн байж бас тэмдэглэл хөтэлдэг элдв жижиг ирвэхэ амтан зурдаг хүн зураач. Тэгээд тэрний дундаа нэг гэрэл зурагч авч явах гээд хүн төлөвлөж агаад тэгээд нэлээд 2-3 өдрийн сонголт байж байгаад хамгийн сүүлд явсан хүн Москвагийн гэрэл зурагчин Эдуард Аразмович Боярский гэдэг хүн Монгол руу одоо зөвч Монгол руу ч одоо тэр үед чи одоо юу гэдгийг Бээжин рүү явна гэдэг чинь монголчин тэр үед одоо манж улс гэсэн үг шүү дээ. Манчин улсын одоо нэг хязгаар байлаа шүү дээ. Тэгээд хяактаар дамжаал одоо тэр Оросууд явахдаа Москвагаар дамжаал эрхүү ороод эрхүүгээс галт тэрэг байхгүй тэнцэнээс морин тэргэнд суугаал. Тэгээд улаан удаа ирээл улаан удаас хяакт ороод нааш ирдэм байгаад дээ. Тэгээд хяактад орж ирээд тэд нэр цаашаа Бээжин хүртэлх явах тийм юутай төлөвлөгөөтэй. Тэгээд энэ 2-3 жил үргэлжлэх тийм экспедиц одоо удаан хугацаагаар явах тийм экспедиц. Тэгээд тэдний донд хамгийн харалцсан хүн нь тэр Боярский гэдэг саяны хэлдэг Эдуард Аразмович Боярский гэдэг зурагчин байжээ. Тэгээд би ягаад энийг яг ингээд нэг яасан юм шиг харсан юм шиг уулцсан юм шиг яриад байна гэхээр яг энэ аяллаа тэмдэглэлийг нь Постовск за Пишицкий гэсэн байх шүү. Би яг одоо нэр усыг нь мэдэхгүй байна. Овгон Пишицкий гэдэг хүн өдрийн тэмдэглэл бичсэн баг. Энэ аяллахаа турш өдөр тутмын өдрийн тэмдэглэлээ бичээд тэрийгэ гаргасан. Тэгэхээр тэр аялал дээр яг одоо энэ одоо яаж одоо хаанаас зурагчин олсон, яаж нийлсэн, яаж явсан гэл өдөр тутмаар ингээ өдрөөр нь бичээд тэгээ явсан сайхан тэмдэглэл байдаг. Тэр нь нийтлэгдсэн орос хэл дээр байдаг. Тэгээ тэрэн дээр тийм бичсэн байдیں۔ Тэрэн дээр нь яг 1874 онд Монголд руу одоо тэр чинь 7 сарын орчимд тавьсан юм да. Монгол руу хэлээр орж ирлээ. Хамгийн гайхалтай юм нь Монголд морин тэрхээр ингээд цаашаа явах болсон чинь Монгол морид одоо юунд ордгүй юм байна. Тэргэнд ордгүй юм байна. Тэгээд монголчууд ингээд нөгөө хүмүүс чинь тэрэгтэй баахан ачаатай энэ цаашаа явах хүмүүс чинь нэлээд ачаа 2-3 жил явах юм чи бараа ихтэл байдаар шүү дээ. Тэгээд нөгөө баахан тэрэгтэй яасан хүмүүсийг нь морьтой хүмүүс тэргэнд орох морь байхгүй учраас морь унсан хүмүүс ингээд нөгөө тэрэгнийх нь голыг нь хоёр морин дээр хоёр хүн одоо хоёр морьтой хүн имэйл дээр бүрээд ч юм уу одоо тэрэн дээрээ тавиад тэгээд чирээж явдаг. Тийм байсан. Тэр нь ахуулаад маш асар сонирхолтой байж гинэ. Одоо Монгол руу орж ирсэн чинь нэгдүгээрт одоо
амьдралын хэв маяг шал өөр байсан. Уулзж байгаа хүмүүс шал өөр хүмүүс орсон. Дээл уудсан ч Оросынхаа шал өөр болсон. Тэгээд тэр тухайг их гоё бичсэн байт. Тэгээд тэрэн дээр нэг гоё дурсгалтай юм юу гэхээр одоо энэ одоогийн барилцаагаар хараа голын арчим юм уу? Зүүн хараа арчим юм хараа гол гэж байгаа. Тэр хавцаа тэгээ нөгөө өөрсдийг нь тээж явсан нэг 10-аад морьтой хүн л мань хэдийг хүрээ оргохоор хөслөгдөд тэгээд морин тэрэг юм уугийн чирж нөгөө зурагчин морогчин тэр бүх аяллаа хүмүүсийг чирээд явсан тийм түүх байна. Тэгээд тэрэн дотор нөгөө хүмүүс чи хараа голын ирэг дээр байж байгаа. Энэ ер нь энэ морь яаж байгаа хүмүүсийнхаа морин тэрэг хөдөлж байгаа морьтон монголчуудынхаа зургийг авъя гэд хоорондоо ярьсан байна. Тэгээ яриад тэд нэр зураг авъя гэд. Тэгээд нөгөөдөлдөө хэлж гинэ одоо тэр орчуулагчаараа дамжуулаад одоо та нарын зургийг авнаа яаж авах вэ гэд. Тэр үед 1874 он гэхээр гэрэл зураг одоо студиэсээ дүнгиж гарч эхэлж исэн. 1874 он юу гэхээр хамгийн анхны одоо сурвалжлага маягийн гэрэл зургийг бол 1868 онд Орос Туркийн дайны үеэр авсан байдаг Кримийн туллааны үеэр авсан тийм зургнууд байдаг байхгүй. Тэр одоо хамгийн анхны одоо сурвалжлага маягаар ингээд нөгөө гадуур явж зураг авсан тэр гэж ярьдаг тийм юу гэдэг. Тэгэхээр чин тэрнээс өмнө бол ер нь зураг авах чинь одоо студи ажил байлаа шүү дээ. Нэг хүн удаан ингээд зогсно. Тэгээд тэр одоогийн дижитал аппарат байтгаа нөгөө одоо одоонх нь мэдэхгүй байгаа энэ хальсны аппарат чинь яг энэ хальс гэдэг утгаараа байгааг. Тэр чинь нөгөө дүрсийг буулгахын тулд эмүүлстэй юм дээр болгож хэл. Тэгээд яг энэ Баярскагийн ажилласан хальс нь болохоор цаас коллоидны арга гэж байгаа. Цаасан дээр одоо тусгай цаасан дээр одоо гэрэл мэдрэгч одоо ийм бодис түрхэд тэгээд тэрийг тавьж байгаа зураг авдаг. Тэр нь одоо хоёр талтай нь юу гэхээр нэгдүгээр хадгалж жоохон тааруудаг. Хоёрдугаарт нөгөө гэрэл мэдрэгч чанар ISO биш одоо биднээс яриад байдаг. Гэрэл мэдрэгч чанар жоохон багтай. Тэр үеийн ер нь яг тэр үед авч ирсэн хальснууд хүмүүс зураг авахд бол жишээлбэл студид энэ төр зураг авахд ингээд нөгөө тэрийг нь удаан яахын тулд ингээд толгойных нь ард ингээд төштэй мөштэйг юм тавьчихдаг тий хөдлөхгүй байхын үүднээс ингээд тиймэрхүү юм хийжээ. Тэгэнгүүт тэр одоо гадагшаа яваад гадаа яваад тэгээд яхаар чинь бас нэг аппарат дээр үед одоо зарим кино минут дээр гардаг ш нэг удаан ингээд тоолоод эргүүлээд ингээд тэр мөр чинь бол одоо бас нэлээд сүүлийн үеих болсон гэсэн үг. Арай хурдтай авдаг болсон гэсэн үг. Тэрний өмнө яг 1870-ад он гэхэр чинь одоо ISO нь одоо нэг 10 юм уу 20 дийн одоо ISO ч юм уу тиймэрхүү л байсан юм шиг байна. Тэгээд нэг зураг авахд бол нэг 4-5 минутаар үйлчилдэг. Тэгээд нөгөө монголчуудын зургийг авах гээд нөгөө хэд чинь зогсоогоод зураг авах гэсэн чинь нөгөө хэд нь зураг авахлаа морьтойгоо зогсчоо гэж хэлсэн хүмүүс нь зүгээр зогсоож өгдөг. Морин наашаа жаашаа болно. Яг зураг аваад болж ятлахгүйгээд ирнэ. Одоо болж гэнэ үү яач вэ гэдэг. Яг зураг авахулж яс нэг хүн тэргээр нэг алсад морьтой хөнгөрөл тэрлөө давхаа яваад өгнө гэл. Яг ийм их зовлонгуудаа бүр гоё бичсэн байгаа. Тэгээд тэр үед тэр зургийг авахгүй ч 5 удаа оролдлого хийгээд амжилтгүй болж манай Баярский маш ууртайгаар энэ ажлаа зогсоолоо гэж. Тэгээд тэр нь хамгийн гоё юм нь одоо монголчууд анх зураг авахс нэг жоохон тийм түүхээс гадна бас нэг гоё юм нь энэ 2 жилийн хугацаанд Баярский нийтдээ 200 орчим зураг аваад тэгэхээр 2 жилийн хугацаанд 200 орчим зураг авч яагаад одоо манай үед яг ингээд өвлөгдөөд яг ирсэн юм одоо нэг 50-60 зураг байх шиг үлдсэн. Тэгээд тэр нь ганцхан Монгол биш шүү дээ. Тэр чинь Бээжинг тэр ингээд дараа нь Бээжингээс энэ баруун тийшээ Шинжаанаар дамжаад буцаж харьцсан хүн. Тэгэхээр тэр чинь 2 жил 3 жилийн шахуу хугацаанд 200 зураг авах гэхээр чинь тэгээ монголчууд дөнгөж аяллаа ихэнд 5 зургийг энэ кадрын алаа ичнэ гэдэг чинь бас харамсалтай юм болж байгаа байсан. Тэгээ хүн уурлаад бачимтгаас батгаа юм болмоор болж байгаа байхгүй. Тэгээ монголчууд нэг зураг авахулсан нэг тийм хөгжөлтэй түүхэн тэгээд амжилтгүйгээр болж анхныхаа зурагчингийн уурыг барсан. Тийм хөгжөлтэй нэг тийм бичээстэй байд юм билээ.
Тэгээд тэр нь бүр их гоёо бас өдөр суудан бүр тодорхой байдаг. Би одоо яг сайн мэдэхгүй байна. Гэтэ яг зуны өдөр тэгээд нэг тийм сайхан дэлгэр зун сайхан зун авах гэж байгаа тийм зураг аваад тэгээд морьтой хүмүүс нь зүгээр байж өгөөгүй. Тэгээд зураг авч чаддаг. Тэгээд энэ хүн дараа нь нөгөө евро тэгээд одоо хяхтаас юу их хүрээ ортол одоо 9 хоног орчим явсан юм шиг байна. Нэлээд оног энэ чинь бас айж ухал явдаг юм байл гэдэг. Тэгээд хүрээнд ирээд хүрээнээсээ цаашаа урагшаа явтлаа. Бас хүрээнд бас нэг 9-10 хонос юм уу та. Энэ үедээ нэг авсан зураг нь одоо манай уламжлагдаж ирсэн нэг зураг байдаг. Тэр нь юу вэ гэхээр энэ богдын одоогийн зүүн хүрээ биш үү? Зүүн хүрээний тэнд байсан Чин галуу хийдгээд одоо алтан оройтой сайхан сүм байсан гэд. Тэр чин галуу хийдийн зургийг авсан зураг байдیں۔ Тэр зураг нь одоогоор бол одоо монголчуудын 1874 оны зураг гэхээр Монголын одоо хамгийн анхны гэрэл зургийн нэг байх магадлалтай. Тэр дотроо бас Улаанбаатар хотын анхны гэрэл зураг байх магадлалтай. Тийм зураг байдаг. Тэр зургийг нь яг зүгээр тэрний юугаар мөшгөд ганц хоёр би зүгээр одоо судлаач биш зүгээр өөрөө сонирхож нэг үзгээд Бразилийн намын санд хадгалагддаг гэж байсан. Тэгээд сүүлд би бас тэр нөгөө Бразилийн нэг намын сан шатсан шүү дээ. Тэгэхэд одоо шатсаж өрчээг байгаа гэсэн үгүй юм шиг үлээ. Тэр сүүлд нь манглд нэг ном гарсан байна л. Тэгэхээр тэр Баярскигаас үлдсэн 50 орчим. Тэгээд энэ Баярский чинь тэр үед авсан зурагнуудаараа Оросын газар зүйн агентлагийн алтан мөнгөн медаль энэ төр хүртэл нэлээд бас өөр ашигтай явлаа гэсэн тийм түүх байдیں۔ Ер нь бол яагаад би ингэж яануу гэхээр энэ 1870 оноос хойш наашаага ирсэн ингээ гэрэл зураг ингээл хөгжөөд байна шүү дээ. Тэгээд Монголд одоо тэр чи одоо 19-р зууны сүүлч 20-р зууны ихэнх үед монголоор одоо Монголыг сонирхдаг гадны эрдэмтэд судлаачид асар их байж л та аялагчид энэ төр. Тэр эднэр одоогийн нөгөө нэг дижитал аппарат үүсэл хүмүүс нөгөө юунд дуртай хүн болгон зураг авдаг болж байгаа шиг тэр үед нөгөө гэрэл зураг студид байж яснаа гадагшаа гараад ирэнгүүт нөгөөдөл чинь юу яах сонирхолтой байж л те зураг авч явах. Тэгээд яг тэр үеийн бас нэг гоё нэг бас баримт байдгийн. Тэр үед Оросууд Монгол руу их явж байж. Оросууд биш. Оросуудаас гадна цаана Норвегиуд, Даниуд, Шведүүд, Германууд гээд зөндөө Америкууд энтергээд маш олон хүн явсан байдаг тийм аяллууд. Нийтдээ бараг энэ 19-р зууны зүйл 20-р зууны үе одоо Монгол дэлхийд таалттай болсон 20-од он хүртэл ихэд 100-аад хүн явсан тийм тоог одоо манай хэмжиж чулуун гаргасан байдیں۔ Тэгээд энэний олонх нь бол гэрэл зураг авсан байт. Гэтэ тэр нөгөө Баярскигаас ихтэй хойш. Баярскигаас хойштой. Би одоо ухаандаа 1870-аад оноос 1925 одоо 25-28 онд одоо манайх нөгөө гадаадын капиталыг шахаад гээд хамаг бүх гадныхны хөөгд гаргацсан шүү дээ. Тэр хүртэл гэсэн үг. Тэгээд хэд бол яг нөгөө гадны зурагчдад яг Монголд хамгийн анхны авсан одоо зургууд байх нь шүү дээ. Эргээд нөгөө манай монголчуудын одоо жишээлбэл ингээд их хүрээнд одоо тухайн үеийн нэг ноёдууд те одоо хошуу ноёдууд энэ төрлийн зураг авахулцаа одоо нэг мэрсэр зургуудаас үлдсэн байдаг шүү дээ. Тэгэхээр тэр маань бас яг тийм тохиолдлын чанартай гадны хүмүүс яваад авсан зураг голцоо байна уу? Эсвэл яг их хүрээнд жишээлбэл одоо юу гэдэг нь одоогийнхоор одоо анхны гэрэл зургийн студиуд ч юм уу байгуулагдаад одоо энэ монголчууд яг нөгөө хэрэглээнийхэн соёлд нь хизээнээс гэрэл зураг нэвтэрч эхэлсэн байна. Одоо жишээлбэл тэр үед гэрэл зураг харин би одоо ингээд түүхээр нь яриад байгаа нь гэрэл зураг ингээд нөгөө нэлээд тийм хүмүүсийн хэрэглээний юм болоод эхэллээ шүү дээ. Тэднийг Монгол нэвтрүүлсэн хүмүүс гадныхан. За ялангуяа одоо хойдлаасаа. Тэгээд тэр янз бүрийн хүмүүс орж ирж байсан баг. Тэгээд 1800 одоо 74 он гээд 80-аад он 90-ад оны үед авсан монголуудын зураг. Богд хааны 14-5 настай орчим зураг гэхээр чинь одоо юу гэсэн үг вэ? 69 онд төрөөд 15-ыг нэмэхээр чинь хэдэн 1885 6 он. Тэр үед авсан зургнууд байдаг. Тэр үед нэлээд олон хүн зураг авсан байдаг Монголд.
Монгол тэр зургнууд байдаг. Одоо зүртэл нэлээд байдаг. Чарушны гээд одоо Оросын нэлээд судлаачтай цуг орж ирсэн нэлээд хүмүүс. Би яагаад энэ номыг имийг мэдэж яриад байна вэхээр нэг тийм ном байдیں۔ Оросын аялагч юунууд одоо гэрэл зургийг аялалдаа хэрэглэсэн гэдэг. Тэрэн дээр номон дээр нь Төв Аз Монгол орноор аялсан тухай гэдэг. Тэр нь ч Монголд ямар хүмүүс зураг авч ясан тухай нэлээд тодорхой байдаг байхгүй. Тэрэн дээр бас нэг амар сонирхолтой Пржевальский биш та монголчууд гэсэн амьд. Пржевальский дуулан 1800 дээр 60 эдэн оны үед Монгол руу явахад нэг экспедицээс нь гэрэл зургийн лаборатори зурагтай аппарат хэрэгсэлтэй яваа гэд тэр юунаас юм бэлдэж өгчлээ. Тэгсэн чинь тэрнийх нь даац нь 3 тонн орчим юм биш. Тэгээд би ийм олон хоног ийм хол газар ийм жилүүд газар явах хүн яаж 3 тонн зөвхөн гэрэл зургийн юм авч явах вэ? Энэ бол бичшгүй зүйл гээд Пржевальский тэрийг үлдээсэн юм юу гэдэг. Тэгээд тэр 1890 оноос ингээд хүрээнд одоо ингээд гэрэл зураг авдаг. Гэрэл зураг чинь бас бизнес байж л тээ. Гадны хүмүүс ирээд зураг авсан. 1911 онд Монгол улсын тусгаар тогтнолоо Богдхаант Монгол улсын тусгаар тогтнолоо зарлахад бас нэг тийм баримт байдаг. Монголын тэр тусгаар тогтнолоо зарлахад оролцсон ноёдууд бүгдээрээ студ гэрэл зургийн студид зураг авахулсан гэдэг. Тэр зургнууд яг тэр үеийн ноёдуудын яг нэг студид авахулсан зургнууд байдیں۔ Тэр зургнууд бүр ингээд арийнхын фон тэр авахулсан хэлбэр маяг энэ тэр үл анхны тэр 5 яамны сайд тэгээд тэр нөгөө эдийн оркой зэтлээсэн одоо үзэл суртлынх нь одоо гол чиглүүлэгч нараас нь ноёд энтрийн хүмүүсийн авахулсан зургнууд байдаг. Та бүдгийн олонх нь бол энэ зураг юм уу гэж танихаар тийм зургнууд байгаа. Зүгээр 1920-ад оны үеийн архивын баримт бичиг одоо нийслэл хүрээний юугаар бол нийслэл хүрээнд гэрэл зургийн 2-3 газар ажиллаж байсан баримт байдаг. Тэрний 2 нь Оросынх, 1 нь Хятадынх гэдэг. Тэгээ яг тэр бас Хятадынх Оросын студиуд ажиллаж байсны зургнууд бол манад үлдсэн одоо хүртэл байгаа. Тэгээ тэр зургнуудынх нь яг ингээд доторх нэг тавилт одоо студийн дотортлын байдал энтрээр бол Оросын Хятадынх гэж ялгчиж болохоор тийм зургнууд бий. Тэгээд 1911 онд Богдхааныг бас нөгөө хаан ширээнд залж байгаа үеийн зураг бас байдаг. Тэрийг гадны Оросууд нэлээд авсан зураг байдаг. Тэгээ бас яг тэр үеийн нөгөө юунд 12 онд Оросын судлаач эрдэмтэн одоо Польш гаралтай Котвич гэдэг хүний юм дотор бас яг тэр хүний авсан зургнууд гээд ардаа өргөө гэрэл зургийн студ Шапов гэж АД Шапов гэж хүний тийм студтэй тамгатай зургнууд байдیں۔ Тэр зургнууд бол яг одоо 1910-ад оны үед Улаанбаатарт одоо өргөө хотод гэрэл зургийн студ байсан тэр зураг авдаг дарддаг байсан. Тэгээд тэр 10-ад оны үед ноёд юунууд ингээд студ зураг авахулдаг байсан. Би тэгж боддоо ш нь чи тэгээ сонсоо өстэй Монголын нэг ламнар юунууд зураг авахулгаар сүнс зарилдаг зураг авахулах дурггүй байсан энэ. Энэ бол сүүлд зүгээр нэг үзэл суртлын үүднээс цохоосон яриа шиг. Тэр үед одоо Богдхаан жишээлбэл айгүй зураг авахулах айгүй дуртай байсан нэлээд хэдэн зургнууд байдаг. Майский гэдэг эрдэмтний бичсэн тэмдэглэл дээр аранга нөгөө юуны ямар тэрсийн заягийн зураг авах сонирхолтой байсан тухай бичсэн тэрний ярианы тухай их бас хөгжилтэй гоё юмнууд байдیں۔ Тэгэхээр монголчууд болохоор яг тэр үеэс зураг авахулдаг байжээ. Авахулах сонирхолтой байж. Тэгээд бас нөгөө Монгол өөрөө түүх нь одоо тэр үед хазрагдсан юу аслагдсан орон гэж байгаа боловч нөгөө урдын түүх нь том улс байсан учраас гадны эрдэмтэн судлаачдын сонирхол асар их байсан. Тэр хүмүүс ирээд тэгээд тэрнэн дээр хамгийн гол нь зураг авах сонирхол байсан гэдэг. Тэгээд яг энэ юмнууд бол яг сүүлийн үед бол эрчимтэй нийтэд дэлгэж байгаа шүү дээ. Одоо энэ YouTube одоо юу гэдэг нь сошиал хуудаснуудаар чинь одоо яг тэр хуучны зургууд их гарч ирж байгаа шүү дээ. Монголчуудад одоо тэр үед авахулсан маш олон хүмүүний зургууд одоо шинээр нээгдэж шүү дээ. Тэгэхээр энэ гэрэл зургууд өөрсдөө яг тийм судалгааны хэрэгсэл болж эхэлж байна те.
Тэгээд яг тэр үед одоо зургийн газрууд миний л мэдснээр тэр олонх хүмүүс бас ирээд хятадуудын яг тийм авсан гэрэл зураг гэхээс илүү хятадууд яг тэр үед нь тийм судалгааны юуны зорилтоор зураг авах нь бага. А зүгээр яг тийм үйлчилгээ үзүүлдэг байсан юм шиг. Бизнес хийгээд одоо жишээлбэл хүн зураг аваад эренгүүт хальсыг угаадаг те. Хальсыг угаагаа цаасан дээр буулгаж өгдөг. Яг тиймэрхүү нэлийн хэдийн эрдэмтдийн тэр дурсамж номон дээр гэрэл зураг бэж хүрээнд ирж угаалгаад цаасан дээр буулгуулж нөө цог хөдөө явсан хүмүүстээ дарааж өгөө мөгөө энэ гэсэн тийм дурсамжууд байдیں۔ За тэгэхээр одоо нөгөө ардын хувьсгал ялснаар одоо нөгөө монголчууд одоо өөрсдөө нэг тийм шин одоо юу гэдэг засаг тогтож шүү дээ. Энэ маань одоо тэр гэрэл зурагт яаж нөлөөлөв? Одоо ч тэрнээс өмнө голцоо за Оросын болон Хятадын одоо гэрэл зурагчд их хүрээнд одоо үйлчлүүлдэг. Зөвхөн Орос Хятад хоёроор зогсохгүй байна. Олон улсын. Яг тэр нөгөө бусад улсынх нь бол голцоо нөгөө одоо нэг дамжин өнгөрч байгаа жуулч судлаачд голцоо байсан баг л та. За тэгвэл юу гэж асуух гэдэг нь гэхээр яг монголчууд зурагчин хийсэн. Тийм, монгол зурагчин авсан гэдэг жишээл богдын зурагчин байсан энэ төр гэж ярьдیں۔ Гэхдээ богдын зурагчин гэдэг тэр бадамж гэж хүний яг өөрийнх нь авсан яг зураг гэдэг яг ингээд үлдсэн юм байдаг. Тэгэхээр тэр бадамжуугаа бол өөрөө бол жоохон элдвтэй хүн байсан юм шиг. Элдвтэй хүн байсан ямар утга шалтгаан юу гэхээр богд тэр үед кино гаргадаг байхад тэрийг нь ажиллаулдаг. Богдын машинтай байхад тэр машиныг нэ ухаад оролцдог. Ер нь тийм талын юутай тийм хүн байж л тэ. Тэр бадамжуу гэж хүний яг тэгтээ яг зүгээр яг өвлөгдөөд үлдсэн тийм юутай би бол тийм зураг үзээгүй. Тэгтээ судлаач юм эсвэл хүмүүсийн явал гаргаж ирэх байлгүй тэ. Монголчууд яг өөрсдөө зураг авч ирсэн үе нь юу вэ гэхээр тэр үе чинь ингээд нөгөө нөлөөгөөр гадагшаа дотгошоо явдаг, зураг даруулдаг, ахуулдаг, юм зураг авах. Тэр үе чи одоо 19-20-од оны үед N4 центр ороод ирсэн. Тэд нэлээд олон зураг авдаг болсон. Тэгэл ер нь зураг авахыг бол бараг тийм монголчууд мэдээ танилцсан байсан. А яг өөртөө зураг авч ирсэн хөл жишээлбэл тэр заягийн би миний авсан зураг энтэйгээ ярьсан юм хүн байдیں۔ Гэтэ тэрний хэр бодиттой юм бэдэхгүй батлагдаагүй. Гэхдээ яг тийм би өөрөө тийм зураг авсан гэсэн олон сөүлд нүдсэн тэнд байсан Орос хүний зураг авсан байна лээ энэ гэсэн тийм яриа байна лээ. Тэгэхээр монголчууд яг өөрсдөө зураг авч ирсэн яг албан ёсоор ганц нэг одоо шивдэг авсгоотой сэргэлийн хүн ч юм уу зураг авдаг байсан байж магадгүй. А тэгээ 20-од оны үед яг Монголын яг гэрэл зургийг одоо тооцохдоо 1935 оноос тоолдог шүү дээ. 35 он хүртэл тэнцээ чинь гэтэл манайх чинь бас нэг харилцаатай ер нь сэргэлэн тийм хүмүүс 20 оны үед ингээд гадна дотны хүмүүстэй цог зураг авалцж байсан, зургийг авж байсан, тусдын болж байсан тийм хүмүүс л нэлээд хэд байдаг байх гэж бодож байна. Тэгээд албан ёсны нөгөө нэг одоо тав баримт юу гэдэг албан ёсны юугаар Монгол гэрэл зургийн газар уусан кино гэрэл зургийн газар гэж би болсон 35 он гэж тооцоод. Тэгээд 35 оноос одоо ингээд одоо нэг аймаага тэмдэглэдэг штэ. Тэр мөргөө одоо ингээд 85 жил болж байна тий. 85 жилийнх нь болох юм уу? 95 жил үү? 35 тий 85 жил болох юм байна тий. Тэгээд тэр яг 26-нд манай нэг баахан хүмүүс нэг Герман, Франц сургуульд явсан шүү дээ Ленинград энэ төр. Одоо нөгөө нацаг дөрж. Нацаг дөрж тийм намсрын гомж. Тэд нар бол бүгдээр зураг авч сурж ирсэн байт. Тэр үеийн нацаг дөрж байгаа зургнуудаас би ингээд үзэхэд нацаг дөрж байгаа тэр аппараттай байсан, дуран хардаг байсан, буутай байсан, бэхтролтай байсан, консерв, вино задлж уудаг тийм юутай байсан, тийм зургнууд байдیں۔ Тэр үеийн хүмүүс тэгээд ер нь бол нөлөөгөөр монголчууд нүүдэлж би ингэж боддоо шүү дээ. Нүүдэлчэд асар их сонирхолтой сониуч хүмүүс учраас тэр гэрэл зураг анх үүсчихсэн үед бол нэлээд зураг авдаг байсан байх зүгээр сайн дураараа. Тэгээд 20-од одоо манай ардын хувьсгал ярьж байгаа 20-од оны үед гэдэг чинь гэрэл зураг бол өөрөө бүр айгүй тийм портативны явуулын хөнгөн болцсон шүү дээ. Тэгээ 1900-аад оны үеэс л одоо энэ Кадак энэ гэдэг чинь хальсаар зураг авдаг, хальсан аппарат хэрэгсэл нөгөө юун 3 тонн 30 кг өрхөөгүй
Тиймэрхүү. Тэгээ аппарат нь өөрөө 1-2 кг ч юм жижигхэн хөнгөн 3 хөлтэй ч гэсэн авч явахад хамаагүй хэлбэр ашиглахад хамаагүй амархан болцсон байхгүй. Тэгээ тэр үед бол хүмүүс авч ирсэн баг. Тэгэхээр яг энэ бол ер нь ингээд бас залуучуудын түүхээ судалдаг энэ хүмүүсийн хувьд бол амар гоё судалгааны материал бол болохоор идэв. Яг энийг ингээд бид нар яг хөөгөө зургийнх нь нөгөө найрлага одоо хийцээр нь хөөгөөд яах юм бол он жилүүдээр тогтоох боломжтой шүү дээ. Тэгээ тийм зургнууд ингээд хуучны зургнууд яхаар. Манай улсын архивын газар ч гэсэндээ яг тэр дээр үеийн тэр шилэн негатив тэр дээр үеийн хальснууд бол нэлээд байдсан шүү дээ. Тэр мэрийг бол монголчууд таа очиж ер нь бол асар их зураг авахулсан, асар их зураг хадгалсан байдаг. Хэдий одоо маш олон газар одоо олон жилийн хугацаанд цай хугацаанд алга болсон гэж байгаа боловч асар их юм байдаг. За 1935 онд кино гэрэл зургийн газар байгуулагдаад. Тэр кино гэрэл зургийн газрын тухай түүхийг яг тэр үеийн түүхийг улсын гэрэл зургийн газрын 50 жилийн ойгоор Баасан сүрэнгуй одоо зохиолч Тугалгүйгийн Баасан сүрэнгуй нөхцөн юм жижиг ном байдаг гэрэл зургийн газрын түүхийн тухай. Тэр түүхэн дээр нэлээд тодорхой бичсэн байт. Тэрний анхны дараа нь Ганжуур гэж хүн байсан гал тэр үний тухай ингээд тавьчих. Энэ газар нь яадаг байсан бэ гэхээр дотроо нь 2-3 тасагтай одоо гавьяатны тасаг энэ тэрний яадаг вэ гэхээр улсын баатар эсвэл том дарга нарын зураг авдаг, үйл явдлын зураг авдаг энэ тэгээд бас сурчлагын маягаар тийм улсын бас одоо түүхт ойнууд болно шүү дээ. Тэр их ард өвсглийн тусгаар тогтнолыг зарласан ой энэ Акчааврын баярын энэ гэл тиймэрхүү дээр зураг авдаг. Тэр зургнууд нь ингээд зургнуудыг авч хадгалдаг. Тийм байжээ. Тэгээд тэр үед ажиллаж исэн одоо нэлээд 30-аад оны үед хамгийн анхны гэрэл зураг хийж исэн одоо дагдан дөрж байгаа энэ тэр зурагчтай ингээд үе үеийн гэрэл зурагчид байж тэр үеийн бас нэг яасан одоо яг энэ кино гэрэл зургийн газар гэдэг чинь одоогийн улсын гэрэл зургийн газрын их үүсвэр тэд ойгоо ингээд тэмдэглээ явдаг шүү дээ. Тэгээд ер нь бол яг энэ бас 30-40-од оны үед сонины гэрэл зурагчин гэж бий болж эхлээд одоо яг тэр үеийн сонины гэрэл зургийн үнэн сонины газар гэрэл зурагчин байгаа. Тэнцэн дагдан дөрж байгаа энэ төргээд манай юун дээр чинь нэлээд хэдэн хүний нэр бий. Үнэн сонины гэрэл зургийн тасаг гэд нэлээд байдаг л. Тэгээд яг энэ 40-50-аад оны үед дайны дараа сонин сэтгүүлүүд дээр чинь гэрэл зураг гаргадаг болоо тэрийг нь одоо улсын гэрэл зургийн газар ч гэсэн тэр зургийг авдаг сонин сэтгүүлийн ч гэсэн зураг авдаг. Тэгээ ер нь бол тэр үед гэрэл зургийн хамгийн гол хоёр том зэг нь болохоор үнэн сонины газар нэлээд олон гэрэл зургийн албатай. Улсын гэрэл зургийн газар нэг 10 хэдэн хүнтэй тэгээд ингээд нэлээд тийм хоёр том газар байжээ. Тэгээд энэ улсын гэрэл зургийн газар болохоор одоо Монголын агентлагийн дэргэд байгаад тэр нөгөө тэр үеийн гадаад дотоод сэтгүүл мэтгүүл эднэрээр реклам сурчлагын одоо реклам сурчлагын гэхээр одоо олонх нь одоогийн шиг бараа таваар биш. Орныхоо одоо юу гэдгийг танин мэдэх одоо сэтгүүлийн аялал жуулчлалын зорилттой гэх юм уу эсвэл эх орноо таниулах зорилттой тийм зургнууд авдаг. Төрөөд болж исэн гол үйл явдлуудын зураг авч үздэг. Тэгэхээр яг энэ үеийн төлөөлөгч бол одоо үе үеэр нь ярих юм бол маш олон хүн байна л да. Алиата хууга төгсөлж байгаас ахуулаад тэгэл цаашаа цэрэн жамцгааны наагч нэмхүүга самдун ах гэл те. Одоо ингээл одоо тэр самдаа ахын энэ чинь нэмхүү ах сүхөө ахад нар ч одоо 80 маяа одоо ингээд үе үеийн хүмүүс байна шүү дээ. Тэр үеийн хүмүүсийн асар их байлиг одоогийн улсын архивын газрын гэрэл зургийн юм бүрдүүлж байна. Энд чинь маш олон хүмүүсийн явахарс Монголын социализмын түүх бол тэнцээ бүрэн бичигдсэн байна. Тэр үе үеэр нь аваад үлдсэн. Тэрийг бол яхад асар сонирхолтой зургнууд байдаг. Тэр бол яг тэр үедээ социализмын одоо тэр үеийн тийм самбарууд хийдэг байлаа шүү дээ. Монгол улс тэдгээр 5 жилд гэдэг Монголын эрүүл мэнд, Монголын одоо батлан хамгаалах салбар, элийн цэрэгч гэдэг юм ингээд түүх самбарууд хийгээд үзэн суртлын явгаар ингээд бүх газруудад ингээд тараадаг. Тэрийг нь хэвлээд яадаг. Тэр бол үнэнхээр тийм мундаг зохион байгуулалтанд орсон.
Улаанбаатарт болохоор төв шуудангийн урт нэг самбар байгаа тэмцээн зураг гаргадаг. Тэгээд бусад гадна дотны хэвлэл мэдээллийн байгууллагууд Монголын тухай зураг нийлүүлдэг энэ төр. Тийм хүмүүс байж. Тэгээд тэр ч одоо 80-90 он хүртэл гэхээр ч одоо сүүлийн үеийн төлөөлөгч нар нь гэхээр одоо манай хүрээлэнгийн Гамбаяр, Ядманы Инхбат одоо хин тэргээд байна шүү дээ. Одоо Америкт байгаа Эрдэнэер шөөчийн гэрэл зургийн газарт одоо манай Эрдэнэ байна. Одоо манай талигч Бацорог энэ төр бол тэр үеийн гэрэл зургийн газрын одоо бурхан лаборантууд зургийг нь хийдэг. За залуучууд нь сурвалжлаганд явдаг тийм хүмүүс байсан. Яг зөв миний сонсч байснаар болохоор нэг лаборантууд нь тусдаа зурагчтанд хоёр давхар махуртай зурагчнаас уудаг. Гэхдээ ерөөсөө ер нь ажил үүргийн хуваар нь маш өндөр зохион байгуулалттай. Сурвалжлагч нар нь тусдаа зураг аавна, ирээд хальсаа өгнө. Хальсыг нь шууд хальсны лаборантууд хальсыг нь угаана. Өнгөт болон хар цагаан хоёр талдаа. Тэгээд тэр буулгасан зургнуудыг нь бүгдээрнгийн цаасан дээр буулгана. Тэгээд тэнцэнээс зургийг шил сонгох одоо редакторууд байна. Одоо туяа гэж байна шүү дээ. Туяа гэж одоо гэрэл зургийн анхны редакторуудын нэг. Туяа байна. Одоо бас майдэр гэдэг нэг залуу байсан. Тэр энэ тэр одоо мөнх жаргал энэ тэргээ залуучууд яг тэд нар бол одоо гадаад сургууль соёл төгсөөд ирсэн гэрэл зургийн яг редактор маягтай бүх зургнуудыг нь цуглуулад тайлбар өчээд тэр нөгөө сайн муугаар нь ялгаа тэр чинь бас айгүй уран бүтээлч зөвлөл байлаа тэр нөгөө хүмүүсийн авсан зургийг эренгүүд нь одоо энэ удаа ийм сайн зураг авлаа энэ муу зураг авлаа энэ тэргээ тэр зургийнхаа уран бүтээлийг ярьдаг тийм улсын гэр манай би чинь 80 эдэн оноос 83 оноос үнэн сонинд ажиллаж гисэн. Тэгээд үнэн сонных бол ингээд сонныхаа гэрэл зургийг ангууд өдөр тутмын сонин байсан чи өдөр тутмын сонин ингээ хэвлэгдээд гарангууд үнэн сонны одоо зөвлөл тэрий чинь өдөр тутмынхаа сонин ярьдаг. Тэрэн дээрээ зураг авалт сайн болсон муу тухайг ярьчин дараагийн ийм зураг авах хэрэгтэй гэдэг даадгавар өгчин. Тэгээд тэр нь бас өөртөө төлөвлөгөө гаргаад яваад зураг авна. Тэгээд манай үнэн сонинд бол гэрэл зурагчин лавг сүрэн дамбат даржаа гончиг сүрэн лувсан жамц гэдэг луугрууд байлаа байл. Бид нар бүгдээрээ одоо бол үе үеийнхаа яг сонины гэрэл зураг гэдэг юмыг бол авч ирсэн. Тэр үед их гоё яриа байлаа шүү дээ. Үнэн сонных бол дүүнтэй байхад пенрийн сонины сурвалжлагч бодоош гэж хүн байсан. Залуучуудын үнэн сонины лувсан шагдар гэж хүн байсан. Тэгээ яг энэ үе би яг өөрийнхөө үеийнхийг яриад байна. Яг миний өмнөхөн үед бас өөр хүмүүс байсан л да. Оцол энэ төргээл одоо найдын энэ төргээл тийм зурагчид байсан тухай. Тэр үеийг бол одоо манай гончиг сүрэн, лавг сүрэн ах энэ төр ярих байсан баг. Одоо яг миний үед бол 80-аад оны үеэс яг тэрийнх нь бол хотын гэрэл зурагчин, Улаанбаатарын сонины сурвалжлагч нь болохоор хин гэж Эрдэнэ очир гэж хүн байсан. Тэр бол зөвхөн хотын зураг л авна. Цэргийн гэрэл зургийн сурвалжлагч нь Бата. Тэгээд тэднээсээ ингээд дотроо их гоё нэр хүүхэд авдаг Бодоош, хот авдаг Эрдэнэ очир, хүүхэн авдаг лувсан шагдар, цэрэг авдаг Батаач гэдэг юм уу те. Тэр нь яаж байгаа юм бэ гэхээр яг нэг өөрөөсөө чиглэлээр те. Тэгээд тэр үед одоо ингээд төрөлжөөд ингээд юм нарийн бодоод эхэлж штэ. Тэгээд хүмүүс яг өөрөөсөө чиглэлээр залуучууд хүүхэн авдаг гэдэг нь болохоор залуучуудын сонины хүн учраас залуучуудын зураг их авна штэ. Тэгээд яг тийм үе үеэрээ ингээд тийм зургнууд авдаг байсан. Яг энэ үеэр бас яг одоо бас ингээд ярихад ахуй чилгээний салбар бол манад маш өргөн дэлгэр байсан. Одоогийн энэ гадуур одоо ингээд бүр сүүлдний яваад байгаа Pentagon 6 гэдэг аппарат тэр энэ төр бол Монголын баг ахуй чилгээний салбар бол асар том айран байсан. Одоо манай энэ гомбо энэ төр ажиллаж ирсэн гэдэг. Энэ төр бол одоо ингээд гэрэл зураг бол ерөөсөө баг нэг хороо олгон чахав нэг байсан юм аашаа. Чин иргэний өмнөхийн зураг авна, чэйд зураг авна гэдэг нэг ажил. Дээр нь гэр бүлийн дурсгалын зургийг бол маш их олон агуулдаг гэсэн. Тэгээд уран сайхны гэрэл зураг гэдэг бий болохыг намжил гэдэг, Польш намжил гэдэг нэртэй хүн одоогийн яг энэ нөгөө баншны кафе энтер гэж байсан. Одоо энэ хөгс ховд илүү 51-р дэлгүүр авчигтай бариад штэ.
Одоо тэр чинь хэдгээр инх тайвны годомчонд одоо юу гэж хэлдэг дээр үед тэгэд нэрлэдэг. Тинчээ бол нөгөө одоо засвартай гэрэл зураг шүү. Уран сайхны гэрэл зураг авдаг. Хүмүүсийн ингээд сайхан гэрэл мэрэл чийдэн тавиад нэлээд гоё юм тавилттай. Тэгээд дараа негативын засаад одоо янз бүрийн юмныг нь арилгаад гоё хөрөг гаргаж өгдөг. Тийм засвартай зураг энэ төр хийдэг байсан. Одоо нөгөө манайхны гэрт байдаг шүү дээ. Одоо нэг өвөө өнөрийн тийм нэг падууштай зураг гэдэг үү. Тийм тэр чинь одоо жишээлбэл Оросууд хийдэг байсан. Дараа нь тэг яг тэр саяны тэр ахуйл жилгээний газрууд бүгд хийдэг болсон. Тэр чинь ингээд янз бүрийн юмнууд ингээд дараараасаа нэвтэрч ороод байсан байгаа юм л да. Өнгөтэй зураг сүүлдэн дэрий чинь өнгөтэй болгоол те. Тэгээ манад би зүгээр яг ингээд монголчууд гэрэл зурагт үнэхээр энэ дуртай гэж. Юу гэхээр одоо 40 50-аад оны үед юм уу 60 70-аад оны Монгол айл болгоныг чи хараарай. Гэр болгоных нь хаймарт нь хоёр жаазтай төрөлбөрийн зураг л байдаг гэсэн. Би тэгээд нөгөө гэрэл зургийг гэрийнхээ хаймарч залсан гэл те. Надад бол амар тэрийг бол нөгөө нэг уран зохиол шүлэг мэт хэлмээр байгаа байхгүй. Монголчууд бол гэрэл зургийг бол айл болгоно гэрэл зураг байдаг. Гэрэл бол гэрэл зурга хаймрынхаа авдар дээр залдаг энтер гэл те. Чи бас би тэр түрүүн чамд нэг ярьжсэн хятад бол нэг олон улсын симпозиум дээр Монголын гэрэл зургийн тухай ярихдаа яг иймэрхүү санаа хэлж ирсэн. Монголчууд бол гэрэл зургийг бол нандин гэж үздэг. Тэгээд одоо айл болгоно гэрийнхээ юм дэргээд айлын нэг авдар савта зурган дээр ингээд жаста зургнууд байдаг ус. Дээр үе чинь хар цагаан зураг, дээр нөгөө сонин сэтгүүлийн зураг хайчлаа тавьчихдаг байсан бол сүүлдээ монголчууд өөрсдөө зураг аваад тэр өөрсдийнхөө хүүхдүүдийнхээ зургийг аваад хамаатан садныхаа зургийг гээд айл болоод яриа үүсгэх юм яг хамгийн гол юм тэр зураг болдог байлаа шүү дээ. Альбом нь ил нүдэлчихэд юм уу хөдөөний хүмүүс орж ирэл оо энэ хэм бэ гэдэг. Өө энэ хингой ч танаа юу юм гэхээр манай тэрний хамаатан ч гэдэг юм ингээд маш сайхан яриа өсөх юм байна. Тэгээ монголчуудад бол гэрэл зураг бол тэгж хамгийн тийм айл болгонд нэвтэрсэн. Тэгээ хүмүүс ер нь зураг даруулах сонирхолтой. Тэгээд ямар сандаа гоё шог яриа байдаг ш нөгөө. Хүмүүс нөгөө зураг дараа нь яаж авах вэ? Ерөөсөө ярьдгүй. Хөө чи нэг дараач гэл нэг дараа л аппаратны чимээ сонгоно тэгээ баярлалаа гэж яваад өгдөг тий. Нэг хизээ хаанаас яаж авах вэ? Одоо харин арай нэг өөр болчиход юу гэдгийг зураг авахын аппарат дижитал болчихгод явуулаараа мавуулаараа эсвэл хаяг маягаа вий солилцсон энэ гэдэг. А дээхэн үед бол зөвхөн хасны аппаратууд зураг даруулж л яв за тэгж жагаад нэг болно гэж гэдэг юм уу эсвэл нэг тийм юу байлаа ш. Зураг даруулах нь сайхан байдаг болохоос тийм байсан. За одоо тэр өмнө нь улсын гэрэл зургийн газар ч юм уу таныг одоо жишээд үнэн сонины газар ажиллаж байхад тийм юу өгдөг байсан нь одоо лимит гэх юм уу одоо нөгөө за нэг ажилд явуулахад за тэтэн хальс. Тэр ер нь бол тийм байсан. Тэр нь юу гэхээр тэр үе чинь нөгөө гэрэл зурагчид олонх нь жишээл улсын гэрэл зургийн газрынх бол зураг авсан зурга лаборантад өгөөд угаалгах чинь цаасан дээр буулгахын бас тустай лаборант ингээд цаасан дээр буулгадаг хүмүүсийн чинь. Манай сонных бол ер нь гэрэл зурагчид нь бол ерөөсөө бүх зураг аваад өөртөө болж байгаа хэрэгтэй. Тэгээ манай гэрэл зургийн юун дээр манай үнэн сонных бол нэлээд тийм хангам сайтай байсан. Тэр яадаг байсан бэхээр нэг хальс чинь одоо 36 кадр штэ. Тэгээд ерөнхийдөө бол нэг зураг дарахад 3-5 удаа дарж ашигтай нэг кадр гарнаа. Гэт манай үнэн сонинд бол 5-7 кадр дээр нэг ашигтай зураг гээд тэр нь юу гэхээр одоо би 36 кадртай дээр нэг 5 зураг гаргачихад бол нэлээд нормал одоо яг нормдаа байна. Тэгээд нэг зургийг буулгахад 3 ширхэг 13-ыг харьцах нь 18-ын цаас зарцуулах хэрэгтэй. Тэгэхээр тэр бол яг ингээд нөгөө юм ажиллах гартаа орчингууд тэр чинь ерөөсөө юугүй болно шүү дээ. Тэгж олон хальс олон дараа даах шаардлага байхгүй нэг цаасан дээр буулгах тийм олон цаасан дээр буулгаад авах шаардлага байхгүй. Тийм ч учраас ер нь гэрэл зураг бол тэр үед бас одоо халтуур гэдэг юм уу гэдэг мөнгө олох хэрэгшил одоо яах тийм юунд амархан ордог байсан баг. Хүмүүс ч гэсэн яг маш олон залуучууд маш олон хүмүүс бие дааж гэрэл зураг авч одоо хуучны одоо монтаж энтри чинь тэр гэрэл зургийн газар эсвэл сонины хүмүүс хийхээсээ илүү гадуур яадаг гэрэл зураг сонирхогч нар хийдэг ажил байсан. Тэд нар ахуй үйлчилгээний гэрэл зурагчид энтер бол барагтаа бол зүгээр нөгөө босод өөрийнхөө өдөр тутмынхаа ажлыг хийхээс биш яг тийм монтаж хийх энтер ажил бол нэлээд тийм гэрэл зураг сонирхдаг хүмүүсийн хийдэг
Тэгээд тэгтээ тэд нар нь бас нэлээд өндөр түвшинд хийдэг, боломжийн тим хийдэг бас тийм байсан. Тухайн үед 36 кадр бас хангалттай одоо сүүлдээ ингээд ажилдаа туршлагажаад ирэхээр бүр хангалттай их санагддаг байсан биз дээ. Тэгэхээр гэтээ тэр маань яг одоогийн нөө дижитал гэрэл зурагтай харьцуулбал бас заарлагдмал шүү дээ. Тэгэхээр би энэгээр яг юу гэж асуух гээд байна гэхээр магадгүй зүгээр одоо юу гэдэг хуучны тийм нэг хайсны үед ч юм уу одоо зураг авдаг байсан зурагчид өнөөдрийн одоо ингээд дижитал дээр ингээд зураг авч эхэлж байгаа зурагчдын хооронд одоо нэг тухайн зурагандаа жоохон хандлагын хувьд ч юм уу ялгаа байх уу? Байлгүй. Наад чинь бүр одоо ингээд гэрэл зургийн одоо энэ сургалт эсвэл гэрэл зургийн уран бүтээл чанарын тухай юм ярихад яг ярьдаг сэдв байхгүй. Одоогийн гэрэл зураг авж байгаа яг ингээд гэрэл зураг сонирхож байгаа хүмүүс уул нь хальсаар эхлээд зураг авч эхлэх юм бол нэгдүгээрт хоёр давуу тал байна гэж олон хүмүүс ярьдаг юм л. Нэг нь юу гэхээр гэрэл сүдэр их мэдэрдэг. Хальсны аппарат чинь бол гэрэл сүдрийг яг тохируулж яж авахгүй болоод нэг бол гэрлэнэгт нэг бол багтна. Эсвэл яг сайхан тэр гэрэл зургаар яаж гэрэл сүдрийг маш их ажигладаг болдог. Хоёр дахь нь тэрийг тооцоотоо дардаг, сахилга бот суулгадаг. Нэг зургийг харж ээж, бодож ээж цагийг нь олж дарахгүй бол 36-ын кадр дороо дуусах магадaltaй, ашиггүй болох магадaltaй. Тэгэхээр яг одоо авах агшингаа хүлээдэг. Эсвэл яг тэрийг боддог. Яг ийм кадрыг авна гэдгийг бодож дарддаг. Тэгэхээр энэ сахилга бот суулгаж байгаа. Тэгэхээр дижитал аппарат ч одоо яаж байгаа вэ гэхээр те хэдэн мянга дарж болчихно даашаа тийм үү. Тэгэхээр бүр одоо тийм сахилга бот суулгахгүй шүү дээ. Гэрэл сүдрийг бол харахаасаа илүү авцсныхаа дараа харж байна те. Тэгэхээр яг иймэрхүү хандлаганд бол ер нь бол энэ уран бүтээл яадаг энэ гэрэл зургийн том сургууль энэ том газрын хүмүүс яхтай анхан шатны юмнууд нь олонх нь бол хальсны аппаратаар хальсны зураг авах сургадаг юм. Тэр нь одоо яг ийм хоёр талтай. Брюс Бернбаум гэдэг хүний ном байдیں۔ Гэрэл зургийн мөн чанар гэдэг. Тэр номон дээр яг энэний тухай их гоё өгүүлсэн байдаг. Удахгүй энэ ном гарна. Тэгээ энэ дээр болохоор яг одоо ингээд гэрэл зураг хальсаар авахын утга учир яг хальсны сахилга бот суух өөрийгөө хүмүүж өөрийгөө зургийг ажигладаг болох зурган дээр боддог болоход хальсны аппарат ямар чухал вэ? Энэ одоогийн дижитал авч байгаа хүмүүс ч гэсэн ямар ач холбогдолтой вэ гэдгийг өгүүлсэн гоё тийм жишээтэй тийм яриад. Ер нь яг чиний яг саяны асуудаг тэр асуулт бол яг тэр хуучин юмнаас одоо хэрэгтэй юм юу вэ? Одоо суралцах одоогийн залуучуудад юу болох юм бэ гэдэг бол нэг жишээ нь бол яг энэ юм байна. За одоо хуучин ер нь зөв өмнөх нийгмийн үед гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өмнөх нийгмийн үед ер нь цензур хэр байсан бэ? Байсан. Яг одоо жишээлбэл ретуш буюу одоогийн одоо фотошоп биш дээ. Тэр чинь үнэн сонины юм уу тэр үеийн сонины юмн дээр гоё юмнууд байдаг байсан шүү дээ. Одоо нэг нөхөр одоо ингээд гадны нэг зочин ирээд тэд нартай цуг зураг авахулсан чинь монголчууд энэ бүгдээрээ малгайтай. Нөгөө гадны хүн малгаагүй бахаар хөөе энд малгай хийгээд малгай ингээд зурчих гээд малгай зурчаад хэвлүүдэгдээд гарсан чинь нөгөө нөх нь гартаа нэг малгай ирж. Тэгээ юутай. Тэгээ тэр үед чинь одоо яг тийм яг гэрэл зургнууд ер нь тэр үед бүх сонинд гардаг байсан юмнуудыг бол тэр улсын гэрэл зургийн газар ш тэр үнэн сонины гэрэл зургийн газар одоо ингээ хэвлэлд нийтлэлж яах зургнуудыг хэвлэл утга цагаал хянах газар гэж байдаг. Тэр газраар бүх зургнуудаа үзүүлээд тэгээ зөвшөөрөл аваад тамга даруулаад тэгжээж одон нийтэд хүргэдэг байсан. Жишээл манай үнэн сонин дээр бол яг өдөр тутам одоо яг тэр газрын төлөөлөгч ажиллана. Зураг аваад одоо орой 8-9 цагийн үед нөгөө баярын хуралч юм уу нэг юм хүм концерт юм болоод дуусангот зураг аваад өнөөдөр маргаашийн сонинд яаралтай хэвлэгдэх ёстой гэхэд шөнө 10, 11, 12 цаг тамааг нөгөө хүн яг сууж байгаа хүлээж идэг. Тэгээд зураг аваад үзүүлээд хамгаалуулаад тэгээ гардаг. Тэр нь эхлээд тэр чинь хянах одоо сонины утга зохиолын нарийн бичгийн дарга дараа нь хариуцлагатай нарийн бичгийн дарга дараа нь тэгээд тийшээ гэдээ явна шүү дээ. 2-3 газар тэгээд үзүүлж явуулдаг л байсан. За тийм ба. Тэгэхээр саяны зураг болохоор яг мэдээж нэг олон нийтэд үзүүлэгч байгаа болохоор одоо редакторлуулаад хянагдаад гарч ирж шүү дээ. Одоо ямар нэгэн байдлаар.
Гэтэл эргээд зүгээр одоо зурагчдын одоо таны хувьд жишээлбэл ингээ өөрийнхөө чөлөө цаг дээрээ заавал тийм ажлын зураг биш, сони нийтлүүлэх зураг биш, зөвхөн өөртөө зориулж байгаа уран бүтээлийн гэдэг ч юм уу тийм. Тиймэрхүү юу н хийх боломж бололцоо хэрэг байсан бэ. Тэгэхээр магадгүй тийм зурган дээр одоо нөгөө одоо ямар нэгэн тийм үзэл санааны ч юм уу тийм юу орж ирдэг байсан нь хяналт их байдаг байсан уу. Яг юу гэж асуух гээд байна гэхээр магадгүй одоо ингэ хуучин нийгмийн үед чинь нөгөө бүх юм одоо үзүүлж байгаа сонин сэтгүүл, хэвлэл, кино мөн бүх юм цензуртэй, хяналттай тийм. Гэтэл одоо нөгөө баруун Европын хувьд ч тийм үү, Америкийн хувьд ч тэр юм уу одоо нөгөө энэ талаар бол харьцангуй тийм нөгөө чөлөөтэй байсан болохоор магадгүй нөгөө зурагчд нь шал өөр юм авдаг ч юм уу тийм. Одоо нөгөө магадгүй юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ маань өөрөө нөгөө гэрэл зургийн хөгжилд ер нь нөлөөлж ирсэн үү? Тодорхой хэмжээнд нэг тийм жоон тушаа, чөтөр тушаа болдог ч юм уу. Тийм юм ер нь байсан уу, гайгүй байсан уу? Гэхдээ ер нь бол яг тэ хувь хүний яг ингээд жишээлбэл одоо би жишээлбэл санийны газрын санийхаа даалгавраар л ажиллаж байна тийм. Тэгээд тэрнийхээ хажуугаар уран бүтээлийн зураг авдаг бас нэг бол аавна шүү дээ. Жишээлбэл байгалийн зураг авдаг ч юм уу эсвэл арай энгийн одоо тэр болгон сонинд нийтлэхгүй зураг авдаг ч юм уу тийм. Сайхан өвгөний хөрөг авдаг ч юм уу тийм. Яг тэр үеийн одоо яг иймэрхүү чөлөөтэй зураг хэвлэдэг байсан нь одоо Монгол улс сэтгүүл ч юм уу. Жишээлбэл манай Сүхбай ахын зургнууд бол тэр үеийн зохиомж, тэр үеийн өнцөг, ракурс энэ нь бол Сүхбай ахын Монгол улсгээ гадаад зориулж яадаг сэтгүүл учраас маш өрмөцөөр авч ирсэн. Самдаа ах энэ төр адилж ирсэн тийм сайхан зургнууд байдаг. Яг тэр үн шиг одоо ингээд сонины газар одоо тиймэрхүү зургнуудаа бас нийтлэхгүй бас ортоос одоо жишээлбэл зөвхөн тэргүүний сайжруулалтын зураг зөвхөн тийм дарга нарын зураг нийтлээд байдаг биш. Бас нэг судалбар гэдэг зургийн нэрийн дор судалбар гэрэл зураг гэдэг ч юм уу тийм зургийн дор яг тиймэрхүү энгийн амьдралын босож яаж байгаа зураг. Хувь хүнийхээ хувьд авсан зургнууд ч гэсэн байгаа л да. Тиймэрхүү зургнууд одоо хүртэл нийтлэгдээгүй тавиагүй зургнууд байгаа. Миний лав нэг 80-аад оны сүүлч 90-аад оны ихээр хүүхдийн хориход авсан зургнууд бий л дээ. Тэр зургнууд тэр үед нь болохоор нөгөө хүүхдүүдийг нь одоо хөрхийн антын одоо ингээ хамаагүй бас арай сөрөг юм мөрөг юм гээд гараагүй. Дараа нь одоо бүр яг ингээ саяхан би яг зургнуудаа ягаад хүмүүст үзүүлсэн. Энэ хүмүүс ч одоо бүгдээрээ 40 мөчөрөөд одоо яг гэр бүлтэй ах амьдралтай болцсон байгаа. Гинт манай яг нэг юм хүн цөөхөнтэй үед газар чинь ингээ хамаагүй зураг дэлгэх нэг талаар нэг жоохон тийм шүү дээ. Яг жишээлбэл ийм хүнд сэдвэр. Ер нь зүгээр хувь хүнийхээ уран бүтээлчийнхаа хуваар авч яасан зургнууд тэр үеийн хамгийн гоё юм үзэсгэлэн байсан. Тэр үед Монголын Монгол фото гэдэг үзэсгэлэн 85 оноос хойш жил болгон бараг шахуу болдог байсан шүү. Тэр үзэсгэлэн дээр хүмүүс бол хувийн уран бүтээлийн тийм зургуудад дэлгэж үзүүлдэг байсан. Тэр зургнууд нь бол яг гэрэл зурагчныхын хөгжил төвшил. Тэр үеийн одоо тэр Монгол фото 83 4 5 гэл ингээд явж би бол яг тэрийг санаж байна. Тэр үед ингээ үзэсгэлэн чимэглэл ингээд одоогийн одоо тэр бүгдийн паркын артлын том заалчин үзэсгэлэнгийн там Виста тийм тэнцээ чин үзэсгэлэнгүүд гардаг байсан. Бас 80-аад оны Нина ихч лавгсроо ах Бацүүхэн тэр нөгөө нэг сансрын тухай эсвэл хувь хүнийх нь уран бүтээлийн тухай олиотаг хөгжинтрийн тийм гэрэл зургийн бидаас үзэсгэлэнгүүд гарч ирсэн. Инх хотын үзэсгэлэн гарч ирсэн. Тэр энэ төр бол тэр үедээ бол нэлээд тийм одоо шоуган тэр үеийнхээ бол гэрэл зурагчдынхаа хувьд бол сонирхол татгаар тийм нэг гарч ирсэн шүү. Ер нь бол яг тийм өөрсдөө хөгжих, өөрсдийгөө харуулах, зураг буулгах, тэгээд нэг зураг буулгах одоо зураггаа үзүүлэх хэв маяг чинь тэр үед л одоо илэрчээлээ шүү дээ. Герман төгссөн хүмүүсийн одоо яг тэр нөлөөгөөр жишээлбэл зургийг маш чанартай буулгах ёстой гэдэгтэй. Босод өөр хүмүүсийн сэтгэлгээр одоо сайхан баярмаан зургнууд тэр энтер пресс гэдэг нэг гэрэл зургийн уралдаан болж байгаад манай сайхан баярмаан зураг нэлээд төрүүч ээжин дахиад бараг төрүүлэх хэмжээнд очиж байсан. Тэр зураг бол маш энгийн Монгол ахуйтай Монгол зургнууд байсан. Сайхан баярмаан зургнууд, Сүхбайгийн зургнууд, Самдаа ахын зургнууд бол тэр үед асар сонирхолтой сайн зургнууд байсан. Нина ахчийн зургнууд бол ерөөсөө яг тэг жинхэнэ эмэгтэй хүний хандлага, улиатай хөгжийн тэр нэг юмд бодтой цэрэн эдмэдгчийн зураг ба штэ. Тэр нэг өглөөний дасгал гэдэг тэр зурагчин бол одоо
гүн зэлэн дээр нэг хүүхэд ингээд сонеж байгаа зураг л аваад Японы уралдаанд гран при авч ирсэн. Дараах нь Баатар гэдэг энэ соёлын нэгдсэн редакцид ажиллаж байсан залуу байсан. Тэр залуугийн өвлийн идшгээд ингээ өвлийн идшийгээд нөгөө мах олон мах ингээ тавьсан дээр нэг нөхөр явж байгаа зураг. Тэр зураг бол бас гран при авч ирсэн. Тэгэхээр яг тиймэрхүү юмнууд байсан уу бол байсан. Тэрийг бол хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. За ер нь зүгээр одоо Монголын гэрэл зургийн түүх гэх юм уу тэрийг яг хэдэн үед хувааж авч үзэх үү те. Одоо бид нэр хэдэх үе дээр яа. Зүгээр яг одоо зүгээр яг миний зүгээр өөрийн бодож байгаагаар бол Монголын гэрэл зураг одоо нэг жоохон тийм арилжааны хэлбэр дээрээ явж байгаа шиг. Гэрэл зураг яг одоогийн тооцох юм л. Ер нь бол жишээл 35 оноос нь тооцох уу эсвэл бүр анхны үеэс нь тооцох уу гэд үеэр нь тооцоод цааш тий одоо нэг нийгмийн форматаар хуваачаар гэрэл зургийн сэрхэн сэргэлтэй одоо дижитал аппарат бий болж эхэлсэн 2000 оноос хойш ч гэдэм үү. Одоо ингээд үеэр нь тооцох юм бол юмнууд гарч ирнэ л дээ. Тэгээд өндөө асар богинохоо хугацаа. Би одоо оны шилдэг гэрэл зураг гэдэг шалгаруулах уралдааныг 2000 оноос 2010 он хүртэл 10 жил зохион байгуулахад уралдаанд орох хүн олддоггүй байсан шүү дээ. 30-40 хүний дотор л ирэгдэх байсан. Тэгээд бүр хүмүүсийг оруулаач гэдэг зураг нь цөөдөөд одоо юм хүмүүс яхад өндөө хэцүү байсан. Гэрэл зураг сонирхтой өнцөг хүмүүс. Одоо бол 300-400 хэдийн мянга ч юм уу юу ч юм. Одоо яг гэрэл зураг сонирхдаг юм бүүм үсчихэд байна те. Тэгэхээр одоо яг ингээд нэг миний хаар бол ингээд үеийнхээ хөгжлөөр явхад одоо ингээд бид нар одоо анх гэрэл зураг бий болоод Монгол нэвтрээд ингээд явж явах үе социализмын үе, үзэл сурталчилсан нийгмийн үе, дараа нь сэргэн одоо мандалтын үе гэдэг. Тэгээд одоо яг ингээд гэрэл зураг борж байгаа нь одоо Монголд бол яг одоо зүгээр илүү сайн хөгжиж байгаа нь зах зээлийнхаа нийгмийн арилжааны гэрэл зураг аягүй сайн хөгжиж байгаа. Реклам одоо фэшн ч одоо эдгээр бүгд арилжааны гэрэл зураг штэ. Тэгээд тэгэнгүүт бас дагаад зарим юмнууд их сайн хөгжиж байна. Жишээлбэл миний гэрэл зургийн төрөл цаанд аягүй олон болчихлоо штэ. Шууны гэрэл зурагчд бол аягүй сайн ажиллаж байна. Одоо шууны гэрэл зураг яагаад сайн ажиллаж байна вэ гэхээр тэрийг зураг авч байгаа хүмүүс нөө биологчд өөрсдөө. Тэгээ яг гэрэл зураг сонирхдаг. Тэгээд тэр нь Монголд өөрөө шинэ ертөнц тэгээд техник юуны боломж асрыг нэмдэг. Одоо тэрэнд хандж байгаа хандах шууны гэрэл зурагчтай юу гэж байна. Сүүлийн үед бол энэ бусад гадаадын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд Монголын тухай гэрэл зураг нийлүүлж эхэлдэг болсноос хойш одоо баримтат гэрэл зураг нэлээд хөгжиж эхэлж байна. Рейтер, Франс пресс ингээд нэлээд хэдэн газрууд Монголын гэрэл зургийг явуулдаг тийм юмнууд яаж байна. Хормын гэрэл зураг одоо яг нөхөр сайн жаргалын нүүрэн дээр гэдэг юм уу. Яг хормын гэрэл зураг бол одоо сайн ингээд төвшин. Энэ чинь гэрэл зураг чинь ингээд нөгөө өөрөө маш олон төрөлтэй. Одоо сүүлийн үед залуучууд макро гэрэл зураг аваад эхэлсэн сайн ажиглаж байгаа баг. Тэгээ ингээд өөрийнхөө чиглэлээр хөгжиж эхэлж байгаа байхгүй. Гэхдээ яг энэнийг нөгөө хөгжид дэмжүүлэх одоо гэрэл зургийн одоо яг уран бүтээл гэдэг тал руугаа явах юм уу эсвэл юу яах юм бэ? Одоо энэ гэрэл зургийн Монголын гэрэл зураг өөрийнхөө нүүр төрхийг орох яг тийм процесс нь явагдаж байгаа. Яг процесс нь одоо яг ээж явагдаж байна. Бид нар хаана хинээ гинэнд очих вэ? Бид нар хоцорж гэнэ үү эсвэл нийлүүлж гэнэ үү? Одоо ингээд гэрэл бусдтайгаа харьцуулахын тулд бусдын юмыг үзэх хэрэгтэй. Бусдын юмд оролцох хэрэгтэй. Харилцаа холбоогоо нээх хэрэгтэй, тэ.